IMX-40, Super Pershing, IS-7, Mouse. Эдгээр танкнууд нь юугаараа хоорондоо төстэй вэ? Энэ нь өөрийнхөө үедээ таарсан сайн хуяглалт юм. Эдгээр танкнуудаар тоглож байгаа тохиолдолд танкны хуягнаас ойж байгаа сумны тааламжтай чимээг олон удаа сонсож болно. Гэхдээ нэг нөхцөлтэйгээр хэрвээ та нар энэхүү хуйгаа ашиглаж чадах юм бол Езу замхагныхаа нүрийг дайсанд харуулж байна. Харин IS-7 ромбор зогсож байна. Энэхүү видеогоор та бүхэнд танкныхаа хуйгаа хэрхэн зөв ашиглахыг харуулъя. Зузаан хуйг, бөөрөнхий замхаг. Хуйг тавтангуудын оновчтой зөв налсан өнцөг. Эдгээр нь танкнуудын амьдрах чадварыг сайжруулдаг ч гэлээ сөнөөж бошгүй гэсэн үг биш. Бүх танкнуудад эмзэг газрууд байдаг. Доод хуйг тавтан, хажуунаас, хойноос командирын шагавч гэх мэт. Эдгээр эмзэг газруудаа нууж байлдах нь та нарын амьдрах хугацааг уртасгана. World of Tanks тоглоомын тоглогчид үүнийг нэг үгээр танклах гэж нэрлэдэг. Хэрвээ налуу үүсгэсэн өнцөг сумны нэвтлэх чадвараас илүү зузаан байвал сум гаднах модуль болох гинж экраныг онсон тохиолдолд эсвэл сум халтарсан бол танкны хуйг эдгээрийг тэсвэрлэж чадна. Хэрвээ сум нь 70 градус буюу түүнээс дээш өнцөг үүсгэсэн хуйгийг онох юм бол сум халтаргаа буюу рикошет болно. Хэд хэдэн аргаар танклж болдог. Цамхагаар ингэж тоглоход хамгийн амар байдаг. Нүрээрээ ромбор, эсрэг ромбор, эсвэл дайсныг хий буудуулах. Дээрээс нь наашаа цаашаа хөдөлгөөнүүд нэмчих юм бол эдгээр аргууд нь улам сайжирна. Налуу хэлбэртэй хуйг нь сумыг маш хурц өнцгөр хүлээж авдаг. Ингэсэн тохиолдолд үндсэн хуйг илүү зузаарахаас гадна зузаан бууны маск нь нэмэлт хуйглалтыг өгч байдаг. Иймэрхүү хэлбэрийн хуйглалтай танкнууд нь дайсан руу ихсчгээр харж байлдахад зориулагдсан байдаг. Энгийн жишээ гэвэл IS-7. Үүнээс амархан юм гэж юу байх вэ? Харин тэгш үнцэг хэлбэртэй цамхагнууд нь арай өөрөөр танкалдаг. Хэдий бууны маск нь сумнаас хамгаалж болох боловч цамхагны хоёр шанаар нь сум ороод байдаг. Тиймээс дайсанд цамхагаа ромбор харуулах хэрэгтэй. Гэхдээ цамхагаа хэтэрхий хэрэгүүлэх юм бол хажуу талаар ч сум орно. Тиймээс рикошет өнцөг үүсгэх талаар санах хэрэгтэй. Дайсныг буудсныхан дараа түүнд хариулж болно. Харин дараа нь буцаад үндсэн барилдаа шилжих хэрэгтэй. Аль дайсны танк нь чам руу буудах гэж байгаагаас шалтгаалаад тэр дайсанд цамхагаа хурц өнцөг үүсгэж харуулах хэрэгтэй. Энэ бол цамхагаараа танклах үндэс. Цамхагаараа танклахын тулд газрын зураг дээрх янз бүрийн зүйлийг ашиглаж болно. Танкны сэг, овоолсон хог, шороо, газрын зургийн овгор тогор хэсгийг. Харин туршлагатай тоглогчдын эсрэг байлдаж байгаа тохиолдолд асуудал үүсч эхэлнэ. Тэд танкнуудын эмзэг газруудыг сайн мэддэг. Жишээлбэл командирын шагавч. Ийш оноход тэмч хэцүү биш л дээ. Гэтэ та нар онилгоонд нь саадуулахын тулд урагшаа хошоо ийш тишээ замжсан хөдөлгөөн хийх хэрэгтэй. Мөн түнчлэн бууга өргөж шагавчаа бас хамгаалж болно. За цамхагн дээр ийм том болдруутай танкнууд нь аль болох шагавчгүй талаараа гарч ирж байлдвал зүгээр байдаг. За үнэхээр өөр арга байхгүй бол буудчаад цамхагаа хажуу тийш нь эргүүлэх хэрэгтэй. Ингэсэн тохиолдолд шагавч чинь дайсанд харагдахгүй. Хэрвээ бууч 8 градусаас илүү донгоодог, дээрээс нь ч хатуу цамхагтай танкер тоглож байгаа бол уул болон довнууд чиний хамгийн сайн найзууд байх болно. Өндөрлөг газраас байлдах нь цамхагны орой болоод командирын шагавч зэрэг эмзэг газруудаа нуух боломж олгоно. Хойно цамхагтай танкер тоглож байгаа тохиолдолд өндөрлөг газар авирах гэсний хэрэггүй. Буучин сайн донгоохгүй учраас доороос байлдсан дээр. Гэхдээ буу сайн тонгоодгүй байх нь
огт тоглож болохгүй гэсэн үг биш. Энэ тохиолдолд өгсүр газар нэг гинжээрээ ялгүй авирч эмзэг газруудад дайсанд харуулахгүйгээр байлдаж болно. Хатуу цамхагтай танкнуудад зориулсан бас нэг арга байдаг. Газар зүйн тэгш бус байдлыг өөртөө зориулж ашиглаж болно. Булангийн цаан дайснууд дотож байгаа тохиолдолд урд гинж зохих хэсэг рүү тэд нэр онилсон байна. Ийм үед уул руу нэг гинжээрээ авираад зөвхөн цамхагаа зохиулгаж байгаад байлдаж болдог. Харин одоо их биеийн хуяглалт руу орцгоё. Урд хэсгийг нь маш зузаан хийгээд ямар ч суманд нэвтрэхгүй болгож болно л доо. Ингэсэн тохиолдолд танкны жин нэмэгдэж маш удаан хөдөлгөөнтэй болдог. Зохион бүтээгчид энэ асуудлыг аль болох зохистойгоор шийдэхийг зорьсон байдаг. Ийм ч учраас танкны нүүрний хэсэг харилцан адилгүй хэлбэртэй байна. Эдгээр нь ямар өөр ингэсэн давуу талтай болохыг бүгдээр хамтдаа харцгаая. Энэ бол цурхаан хошуу хэлбэрийн хуйг. Хэдий ч нэг хүчтэй налсан байна. Төдий ч нэг хуяглалт илүү зузаан болдог. Ийм төрлийн хуйгийг дайсан руу их зөөдөөс нь харуулах хэрэгтэй. Танкны эмзэг газар болох доод хуйг тавтангаа ямар нэгэн зүйлийн ард нуух хэрэгтэй. Гэтэ нүүрийн хэсгээ дайсан руу харуулж зогсно гэдэг нь огт хөдөлгөөнгүй зогс гэсэн үг биш. Командирын шагаавч зэрэг эмзэг газруудыг ч унилахад саад учруулах үүднээс урагшаа хоошо зүүн баруун баг зэрэг хөдөлгөөнтэй байхад болно. Зурхаан хошуу хэлбэртэй танк нь ромболж гарч ирэхэд зохимжгүй байдаг. Үүний оронд холбоотныхаа танкийг дэмжиж туслах дүрээр тоглол илүү үр дүнтэй. Харин энэ бол тэгш үнцэг хэлбэрийн хуйг. Ийм хуйгийг ромб хэлбэртэй болгох юм бол хуйгны чин зузаан илүү нэмэгдэнэ. Зарим тохиолдолд дайсныг нэрвтүүлж байгаад хий будуулж болдог. Ингийн тулд дайсанд танкныхаа нүүрний хэсгийг маш хурц өнцгөр харуулах хэрэгтэй. Харин хажуугаараа танклахын тулд дайсанд танка ромб хэлбэрээр харуулах хэрэгтэй. Ромбор танклахад танкны хуйгны хэлбэр болон зузаан, нэмэлт дэлгэц, гинж зэрэг нь нөлөөлнө. Зөг жишээ болгон авч үзье. Түүнийг хажуугаараа сайн танкалдаг гэдгийг бүгдээрээ мэднэ. Сум их биеийн хуйганд хүрэхийн тулд юуны түрүүнд 60 мм-ийн дэлгэц. Хэрвээ дэлгэцэн сайн барилсан байх юм бол энэ зузаан 2 дахин нэмэгдэнэ. Дээрээс нь 40 мм-ийн гинжийг нэвтлэх хэрэгтэй болдог. Харин адаг сүлд нь үнцэг үүсгэсэн хуйглалт 250 мм-ийг нэвтлэх хэрэгтэй болдог. Энэ тохиолдолд сум нь хуйгийг нэвтлэх ямар ч боломжгүй. Гэхдээ бүх зүйлийг хуйгны зузаанаар дүгнэж болохгүй. Жишээ болгож Кранваген Т-57 Heavy 2-ыг харьцуулж үзье. Техникийн үзүүлэлтэн дээр Кранвагны хажуу хуйг нь 70 мм, харин гинж нь 30 мм-ийн зузаантай. Харин Т-57 Heavy нь илүү нэмгэн хуйгтай байна. Эдгээр танкнуудыг дунджаар 250 мм нэвтэлдэг Is-7-гийн буугаар буудаж үзье. Шведийн танкийг бараг сум болгон нэвтэлж байна. Харин Т-57 Heavy-г зарим сумнууд нь нэвтэлсэнгүй. Үүний шалтгаан нь их биеийн хэлбэр юм. Кранвагны гинж нь Is-7-гийнхтай адил 30 мм зузаантай боловч
Их-биеийн хажуугийн хуйг нь босоо барилттай. Үүсгэсэн өнцгтэйгээ нийлээд 140 мм орчим болж байна. Тиймээс энэ хуйган дээр зөвхөн сум халтарсан тохиолдолд л сумнаас хамгаалж чадна. Хэрвээ их биеэ хэтэрхий эргүүлэх юм бол тэр дороо нэвтэрнэ. Харин Т57 хэвийн хажуунаас илүү нимгэн хуйгтай боловч их биеийн доороосоо дугуйрсан хэлбэртэй байна. Энэ тохиолдолд сум маш хурц өнцгөр тусаж хуйгнаас халтрах болно. Хажуугаараа тангилж байгаа тохиолдолд гинж болон гинжний дээрх тавирын хооронд их бие харагдаад байдаг. Энд зөвхөн их биеийн хуйг байгаа учраас 70-аас дээш градус буюу маш хурц өнцөг үүсгэх хэрэгтэй. Их биеийн нимгэн хуйгтай танкийг урд гинжээр нэвтэлж буудаад байдаг учраас урд гинжээ нуугаад иймэрхүү байралтаа зогсох нь хамгийн үр дүнтэй байх болно. Цорхайн хушуу хэлбэрийн хуйгтай танкаар ромболж байгаа тохиолдолд их биеийн шонаа хэсгээ битгий харуул. Бас нэг сайн арга нь эсрэг ромб. Энэ тохиолдолд танкныхаа хой талыг дайсанд харуулж болохгүй. Ямар хуйгийг ямар нөхцөлд ашиглах талаар багахан чулуун мэдээлэл та бүхэнд очсон байх. Гэтэ зөвхөн онлын мэдлэгэнд хангалтгүй гэдэг нь ойлгомжтой. Нэвтлэхэд асуудалтай байгаа танкнуудаа дасгалын тусгай өрөө нээж байгаад хоорондоо туршиж үзээрэй. Видеоны оригинал хувилбарыг нь би доор үлдээчихнэ. Үзэх хүмүүс нь үзээрэй. Монгол та бүхэнтэй хамт байлаа. Бүгдээрэнд нь амжилт хүсье. Баяртай.